Аа бант. Юусэн чи лифт донгонгоот нь шусуулсан чи араас нэг охин явж ир суугаад бингота болгонда одоо ингэдэг. Өөр одоо би цаа тэнд очиад тийм болсон даа гэл те. Эсвэл ингэ жоохон ядрал ингэ л их тийш харангууд яг ингэ нүд нь харагдчихдаг. Тэгээд оо тэр нэр аял жуулчлалын газар бол амар үнэтэй байд юм байна. Одоо юмнуудын шууд тэндээс нь авах бол аа гэхдээ ер нь бол ингэ авж байгаа юм үнэтэй ч гэсэн вольт гэж бодвол ингэ айгүй гоё юм байна. Тэгээд аа бас хутаг авъя гэж бодож исэн. Гэтэ тэр жижиг сүх мөхий авчдаг ч гэж үрж удсан хямдхан юм чинь. Тэгээд ямар ч судалгүй юм чинь гэж бодсон сүулт нь. Аа, яа. Тийм байна. Маргааш тэгээд аа таксиний мөнгө үрдсэн, үлдээсэн байгаа. Тэгээд нисгэн хоц руугаа бүгдээ суугаад нисгэн хоцондоо суув. Тэгээд хүнтэй ярьж байгаад аль болох аа юуныхан цонхныхан талын судлын авчмаар юу юмар мөлөө. А ярьж байгаа суучмаар юм лээ. Уучлаа. А сайн байна уу энэ миний анхны удаа эсвэл би ингээ гоё бичлэг хийх гээд байгаамаа гэдгийг хэлж хагаад. Тэгээ цонхон талд нь ч суучих юм бол айгүй. Гоё гоё бичлэг хийгээд тэгээд селфи мэлфи хийхэд айгүй тохиромжтой юм шиг санагдсаа. Тэгэхгүй л ингээд цонх биш талд нь суучингоо тэгээд хүнээр бичлэг хийлгүүлэл гоёж муугаар эсвэл ингээл а селфи гэхлээр ингээл нэм юмний гол дохлын амар тийм бий юм бэлээ. А одоо аач биш юм шүү санагдсана да. Тэгэд эндээс 3 онтой тийм онгоц явдсан бэлээ. Аа юугар WeChat-аар хүнээр ингээ захиалуулсан онгоцны билет тгсэн чи тэр нь 250 гарч ирсэн чи эндээс ингээ өөрөө аппликейшн руу ороод ингээ захиалсан чи 200 гарч ирлээ. Тэгэхээр нь хөө ашгүйтэй гэл захиалцсан. Тэгэл аа энийхээ богоныхоо нэрээр билетийг захиалаагүй гэж би тоо байна. Тэр нэг найстаа хэлээд асуучаад юу харчаад гэсэн чи завгүй байна мэ үгүй байна. Тэгээдсэн тэгээд аа юу вэ? Ярьж байгаа давуулна да. Тэгэхгүй өөрөө яг эндээс нэг вебсайт руу орж баруун гоо тэгээд нэг юм халтаа малтаа зааж ирсэн болохгүйс. Лаптоп орно нэг орж үзэн дэ. Тийм байна да. Энэхтэй амар гоё ингээд аа ерөөсөө ямар ч юм таних хүмүүстэй ингээд дандаа юм дэлхийд очихлоор ийм adventure байдалтай гоё. Бас тийм байна, суралцсан тийм байна. Тэгэл аль болох ингээл одоо энд юу болт юм бэ? Тэнд юу болт юм бэ? Энэ хүн яаж нээж, яаж амжирч ийн гэл бүх юм ингээд судлахыг хүсдэг юм байна. Би ч Монгол дахтай яг аа таксинд сухтаа ингээл аа та өмнө юу хийж ирсэн? Одоо ингээд юу хийж байгаа гэдэг гэж мэж асуудаг л да. Таксинд суудаг, таксинд явдаг хүмүүс чинь ингээд ажиллаа хийж дуусчаад ч юм уу ингээд алтур малтур хийгээд явчихдаг байхгүй. Тэгэхээр ингээд аа яг ажил нь бас ингээд яг ямар ажил байгаа гэдэг те. Ямар value гэж, ямар ингэж одоо яг цалингийн би нэг асуудал дэхтэй яг хаяа хаан зэр асуулт та тэгэл яа дидээ гэл тэгж мэж асуугаал тэг өөрийнхөө тухай бас жоох яриал тэгж мэддэг а ер нь бол тийм их хүнгээд яриа мэрэ өрнүүлгэд айгу гоё юм байна тэгээд а хятад хүмүүс бас ихэнх нь ер нь бол нээлттэй юм байна ихэнх нь а сая ихэд а ер нь бол юм дээр лифтэнд би бас жоох ороод ивэл л да а нөө буудлынхаа картигийн хашиас нэмэтгэхгүй болсон тэгээд юусэн чи лифт донгонгоот нь шусуулсан чи араас нэг охин явж ир суугаад бингота лифтнийхээ карта гаргасч байдгүй. Тэгээ нөгөө охин чи алитын 6 дэх дараад 6 руу явчих. Тэнгот би шууд 17 дэх дараад өч can you click on 17 гэж хэлсэн чинь л нөгөө тийч ингээл үзь юм ойлгохгүй байна. Тэгэл хаалга нэгэл зогсцоох. Тэгэл ингээл аль болох туслах гал шиг би юм өргөлттэй гэдэг юм шиг. Тэгээ за тэж төссөн. Тэгээд би бол тэнд дөрөг 2-3 минут л юм ирсэн. Карта ирсэн. Тэгээд явж ирж байгаа л аа тэгээд карта шүлжээд очсон. Тийм байна. Ер нь бол ганц уцсавлаа. Дэгүрээ даваа. Хүн яг өөртөө хэрэгтэй болсон юм аа авах хэрэгтэй. Илүү дотоо юм олних аа тэггүй гэж би бол боддог. Айл болох минимал авах хэрэгтэй гэж боддог. Одоо Монгол руу очихдоо хэрэггүй авснаас айл болох хаяад энэ бол тэгж явна. Тийм энэ даа. Тэгээд аа яг хоо жижиг юмыг ингээд авч байгаа шалтгаанууд нь нөгөө гой ингээд юу бай гэд аа одоо стрим мэдрийг бол бэкграунд дээр тавь эсвэл аа гой ингээд компьютерийн ширхэг гой чимээ гэд ажил дээр бас ингээд ажлынхаа компьютерийн ширхэг бас чимх аа гой өгдөг. Компьютер дээр ажилладаг хүн тэгээд а гоё чимсэн юм газар суулаа нэг гоё санагддаг. Тэгээд чинь харах болгондоо одоо ингээд
өөр одоо би ча тэнд очиад тийм болсон доо гэл те. Тэгээд аа хүн тийм хүмүүстэй таарч ингэс тэгсэндээ гэл тэр мэг ямар боддог вэхгүй. Тэгээд аа би лонгод Монголд тийм ганц хоёр юм байгаа. Яг нөө шатрын нэг цом байгаа байхгүй. Донгод шатрын тэмцээн яалаа гэж дандаа тэрийгэ боддог ч юм уу. За шатрын юм тэгсэн шүү гэсэн шүү гэл тэгэл тийм хүмүүс ингээл гой толгонд ороод ингээд ажиллаа хийж байгаа гой брик авъя гэл тэ эсвэл ингээл жоохон ятраал ингээл эс тийш харангууд ингээд нүдэн харагчдаг. Тэгээд оо тэр нэр ингээс тэгээд гой үед орсаал ингээл жоохон нүдэн анхаад яг амарсан цаг бол тэгээд нэг помодоро шиг яг тийм хүмүүс ингээд гой ментлийн гад гой тусдаг гэх юм уу? Тийм бай. За бүгдээрээ би одоо ингээд уус дуусахгүй мэн. За за бичлэгээ зогсоож байгаа дахиж бичлэг хийж тэгээд хоол иднэ. А чихэрлэг юмсан тодорхой. Оо энэ тодорхой нар даа. За юм. Ягаан өнгөтэй.